Hi guys, Harley байна. Тэгээд өнөөдрийн бичлэгээр бол би зөвхөн ганцаараа байна гэсэн үг. Намын дундж байгаа. Тэгээд юу хийх вэ гэхээр 24 цаг дэлгүүрт ажиллаж үзнэ. За 24 цаашаа ер нь бүтэн өдөр дэлгүүрт ажиллаж үзнэ гэсэн үг. Тэгээд одоо би цайгаа ууж гин. Тэгээд өглөө 8-аас орой 11 хүртэл. Тэгээд айгуу сонирхолтой санагдаж байна. Тэгээд өнөөдөр vlog хий гэж бодсон байгаа. Тэгээд би одоо хувцас өмсчөө та нарт харуулъя. Би зөвхөн бас бахан хичээлийг хийсэн. Тэгээд jeans. Тэгээд зүгээр цац дотор нэг топ байгаа. Let's go. Үе. За болсон үү. Ямар ч хийсэн буугаад төрөөж ирсэн. Тэгээд юу care for бол биш. Одоо очиж байгаа та нарт ямар дэлгүүр гэдгийг харуулъя. Тэгээ бас нэрийн бараатай юм байна. Тэрийг бас очиж харуулъя. За ер нь бол ажлын байран дээр хүрээд ирлээ. Энэ хотхны супермаркет байгаа. Онгоолгоод орно. Дэлгүүрээ онгоолгоод дэлгүүрийн нэ вау манайхаа анх удаа би онгорхоо өнгөө дэлгүүрт орж үзэж байна манайхаа. Йоо амар тийм эрхмэд л мэдрэгдээд тах юм. Вау. Одоо би энэ юмнуудыг ингээд дүүргэж тавина. Энэ одоо бахан хонцон боовнууд гэдэг таахгүй. За ингээд энэ бол тэгтээ миний суух хэсэг биш л дээ. Би кассан дээр бол суухгүй. Худалдагч хийх байгаа. Энэ банануудаа тэр хайрцагнаас гаргаж тавин заяа. За. Сайн нэрээ надад ийм ажлын биел өгс. Тэрийг өмсөөд. Вау, энэ хог ингээ хайх уу? За, хоёул кофе орох тэрийг. Йоо, ямар гоё юм бэ? Манай энэ ихчтэй амар гоё их юм аа. Кофе мафи ой гэдэг байгаа байхгүй юу? Он цай юм уу? Мача юм уу? За тэ наадах чинь туршиж үзье. Сормосоо бодоод гарцсан чинь жоохон буучч. Тэгэхээр нь сайхан арчичлаа. Хар кофе уудаг. Надад болохоор сая ийм латте уучих гээд латте гард айлж гин. За манайхаа ажлынхаа биелийг өмсөөд ажилдаа орох цаг боллоо. Сайхан мача уучлаа. Сэргээд ирлээ гэж. Энэ бананыг одоо эндээс авч дүүргэх юм байна. Хаана цаад тогтох вэ? За, нэ. Энэ хардаа сая ингээд энэ хайрцагнаас гарах гад тэгсэн чинь нэлийн хідэн бананууд хит болоод бүр ингээд задарчиж. Тэгээ шууд гарахгүй бол бас болдгүй юм байна. За ингээд сайхан өрөө дуусгачлаа. Сая энэ дэс нэг хайрцагийг тийш ингэж гаргаж тавиад. Гэтэ сая 2 багц банан бараг задарсан байсан. Юу ч тэр энэ думбаркны энэ манго гав. Яасан? Юу гинэ? Тим барк штэ. За яваа. Тумбарк гэнэ манайх. Яа. За одоо манайхаа би энэ хэргийг ингэж төрж яваад тэгээд одоо ингээд ундаанууд ингээд дууссан байгаа даа. Эднийг би одоо агуулгын өрөөнөөс авчирч сэлгэж тавих явд юм болов гэсэн чи юм сакс төрөөд явд юм байна. Надаа энэ айгуу таалагдлаа. За одоо энэ өрөөлөө ороод дүргэх юм байна. Сая эднэрийг ингээд сая нөгөө лангуун дээр дулсан байгааг хараад тэгээд авчлаа. Энэ хөргөгчийг ингээд дүүргийм. Энэ брэндийн дандаа энэ эвсэж юусэн даа. Тэгээд энийг одоо энэ хайрцагтай юмар дүүргий. За сая би яг нэлийн эдийн өрөө дуусгачлаа. За одоо би танарт харуулъя. За яг энэ ингээд зүгээр хөргөгчний биш ундаанууд байгаа байхгүй юу? Тэгээд би эднэрийг сая ингээд бүгдийн сая тэр бүр хоосон байсан юм. Тэг өрөөд тэг би харин энэ чи яг энэ хооснууданд юу тавихаа мэдэхгүй байна. Тавьчих гэхээр дандаа тавигдсан ундаанууд байгаа байхгүй юу? За тэгээд
Ийшээ яваад тэднээс ингээ хоосон байсан. Дүүргцэн. Өгөнтний фьюз явж тавих юм байна. Манай уял дэнэр хурж ирлээ. Энэ нь хаач юу? Юу манай дүү бас юу геймер. Тэгээд бас YouTube channelтэй Krilla Plays гэдэг бишээ оруулчих. Тэгээд та нар бас дагаарай. Амар тийм гой бичлэгүүд хийдэг. Тэгээ одоо ер нь бол өсөж яваа YouTuber шүү заа юу. Сая надаа ингээд маруучин хурж ирсэн ахгүй юу. Тэгээд тэрэн дээр би хүлээж авсан ингээ бүр гараа өсгөж зурсан. За тэгээд одоо та нарт би маруучингийн хөргөч зургаж үзүүлье. Одоо эднэрийг энэ хөргөч рүү дүүргэх юм байна. Тэгээ сая бас энэ пивнүүдийг бас дүүргэх гээд би цуглуулсан явжсэн байхгүй юу. Одоо яг энэ хэсэг ингээд хоосон байгаа. Тэгэн гол би сая энийг онгойлгосч яг тэр гараад ирлээ. Одоо энийг сайхан дүүргэчихье. За ингээд дүүргэчлээ. Одоо эднэрийг ингээд өргөжлүүлээ дүүргэчээд тэгээд уулзъя. Хоолоо хийж гин. Энд гэсэн чи юм хөөрхөн тогоо байд юм байна дийчих гэн. Тэг өнөөдөр кимчи чигийг хийж идэх чам. Сая би юу нэг каз хийж үзлээ. Кафе ажиллаж шиг санагдлаа. Гэтэ одоо дөнгөж цаг 11 л болж байна. 11 өнгөрч байна. Тэгэхээр тий үүнээс цааш дахиад надаа 11 хүртэл ажиллах хэрэгтэй. Тэгээд тэр хүртэл бас яах нь харж л бай тий. Би тэр одоо хоол хийж. За одоо 1 цаг болж байна. Тэгээд сая ямар ч байсан цайнд орцсон. NFC гэдэг жүүс үүдэн штэ. Not from concentrated гэд. Тэгэн гот нөгөө шууд цэвэр жимснээс ингээ шах гаргацдаг. Тийм жүүс үүдэн штэ. Энд бэд юм билий. Ингээд энэ одоо гүзээлцгэнтэй, гуаватай, манготой, энэ бүр манготой амар гоё юм билээ. Тэгээд orange apple алимны жүүснүүдтэй юм билээ. Тэгээд заяа одоо Эфэс бас зарж байгаа гэсэн. Тэгээд яг нүгээр хамаасаас энэ Instagram хуудас нэлээ танаас харуулъя. Instagram хуудас энэ QR кодыг уншуулаад тэгээд шууд очих юм билээ. Тэгээд Mara Cross одоо уншдаггүй байх танараас би энэгээр ороод ирчихсэн. Mara Cross Mongolia гэдэг ат гэж байгаа хацуудыг гараад хиймээ шүү. waffle идэж жоохон цайлгаж байна. Тэг би хажуугаар нас зүгээр суухгүйгээд хичээлээ аваад ирсэн байгаа. Тэгээ сая би нэг ундаа өөрч тавиал байжсэн чинь 5:20 болж ирсэн нь 6 болсон байсан. Тэгээ цаг бол амар хурдан өнгөрд юм байна. За манайхаа харин хийчих. Тэгээ ийшээ очиж сууж жоохон чийлрэж шиг. За одоо 10 өнгөрж байна. Тэгээд одоо л яг гэрлэг барих чинь. Гадаа бүр яг зуны орой шиг аюу гоё наа. Ямар ч байсан. Ажлаад босгоцсон. Нэг л өдрийн ажил хийсэн. Тэгээд босгоцсон. Одоо таксид дуудсан явах чинь. Тэгээд маргааш хичээлтэй. 7 сарын JLPT болоход 2 сарын хугацаа үлдсэн байна. Оюун бүтээрийн сонсголоо сайжруулах нэрээр хийдэмийн хадмалтай аним үзэж нүдэ өвдгөөд л хаанаас ч олсон мэддэхгүй PDF-ийн номнууд татаж аваад л сууж байна. Гэтэ маш гоё нэгэн сургалтын төв болсон U-Language Улаанбаатар сургалтын төв байлаа. Шинэ Монгол сургуулийн харьяа Японы License Academy албан ёсны эрхтэйгээр үйл ажиллагаа явуулдаг U-Language сургалтын төв нь Шинэ Монгол сургуулийн Шинэ Монгол Косены 2 давхарт байрлаж байна. Хамгийн гоё онцлог шинж нь зөвхөн Улаанбаатар төдийгүй Японы томоохон хотод болох Токио, Осака, Хоккайдо болон Саппоро хотуудад мөн хэлний бэлтгэлийн курсууд нь ажилладаг юм байна. JLPT N2-оос дээш түвшинтэй сурагчид Josai International University-д туршлагдах бүрэн боломжтой байдаг. Дараагийн надад хамгийн гоё таалагдсан давуу тал нь Монголд ердөө 3 газар ашигладаг Декири сурах бичгийг үндсэн арын явдлага болгон ашигладаг нь хамгийн их таалагдсан шүү.
Одоо тэгвэл та бүхэнд 6 сарын 9-өөс 6 сарын 29-ний хооронд ердөө 21 хоногийн хугацаанд 7 сарын JLPT-д бэлтгэх эрчимжүүлсэн сургалтаа зарласан байна. N5-аас N1 хүртэлх бүх төвшний ангиудад 7 хоногийн 3 оролтоор 2 оролтын Япон багштай, 1 оролтын Монгол багштай Декиру сурах бичгийг үндсэн гарын авилга болгож JLPT-д бэлтгэх сургалт маань энэхүү зарлагджээ. Ганцхан сарын дотор 12 жилийн туршлагатай багш нар болон сайн чанартай сурах бичиг ашиглаж үр дүнтэй хичээлээ хийх нь олон сар ганцаараа махарч зүтгэснээс хамаагүй илүү үр дүнтэй шүү. Юри багштай хамтдаа юу language-ийг сонгож Япон хэлээ хурдан шуурхай төрөвжилсэн хугацаанд эзэмшицгээе. 7 сарын JLPT маань суудлын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй.